Insta ko yun ah. Sounds prosthetic to. Ben. Shit. Энд чи хатнууд дээр нөө Зэрэг байна. Хүмүүсийн нүур амсэлт юм шиг харагдчихэ. Манай байгальд одоо ийм олон хүнтэй газрууд их байдаг. Тэрний нэг нь одоо энэ Явчихте би. За. Тэмба. За, нүгээр бол. За. За, тэн гол нь байна. Мэн одоо охин голын юу үстэй? Тийм үү мэдтэй. За энэ одоо охин голын хөшрөө. Гэтэл. За юу вэ? Сайн миний үзүүлсэн юм дээр нүүр ам сийсэн гэсэн штэ. Тэр юмнууд дээр ч одоо тэр юмнууд юунууд нь тэр юунаас нь бас ус гойж ирсэн байгаа. Тэр ус нь бол энэ одоо ингээд хажуугаар нь тэр тасалгаатай ус гэдэг тэндээсээ харагдаж байгаа. За эндээсээ харагдаж байна. За ийм юунууд дээр бас ус тогтчихдг юм байна. Энэ одоо ус тогтсон байна. Бэт я. Эндээс ингээд гажиж байгаа. За. За одоо гол дээр нүчих үзье. За. Бас анцаа болцсон байна. Балгамттай ахгүй бол чулуунууд нь хаднууд нь цөмөрч мэт хаяртай. Энэ одоо ногоорцоо ийм юунууд хад. За гол нь